Эй, юу яцхан? Хүмүүнц vlog эхлэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн дугаард 5 оюутан сонгоод зургийг дарж өгөх байгаа. Гэтэ сонгохдоо яаж сонгох вэ логно? Random оор. Yeah. Аа. Тэг яагаад ерөнхийдөө 5 оюутныг ингээд сонгоод зургийг дарж байгаа вэ гэхээр бид гурав сэтгүүл зүйн 3 дугаар курсын оюутнууд байгаа. За тэгээд бид гурвын хөтөлбөрт зураг авах, видео хийх, зураг янзлах тиймэрхүү хичээл ордог. Тэгээд энэ хичээлээ батлах зорилгоор та бүхнийг модель болгох болно. Тэгээд бид гурвын модель таач болох магадлалтай. Эсвэл та. Аа. Эсвэл та. За за. Гурлаа. Таван оюутнуудаа сонгохоор Явцгаа. явцгаая. За. Өө, нэрээ ийшээ штэ. Сайн уу? Сайн. Сайн. За, манай нэг өдрөө модель болж болох болоо. Нэг өдөр. Аа, манай сургуулийн vlog юм уу? Тий. Манай сургуулиар үздэг үздэг тий. Тий. Тэгвэл бид өнөөдрийн vlog ороо ингээд хүмүүсийг random оор ингээд модель болох гээд ингээ хайгаа явж байгаа. Ингээд эхний үнэ чи олж байгаа. Зүгээр л зураг. Зураг авах болно тий. Okay. Болно болж байна. За, эхний өнөө олчлаа. Тий. За, манай vlog т нэг өдрийн модель болох уу? Юу их юм бэ? А яг юуны модель вэ? Одоо фото модель. Фото модель яг юуны зураг авах вэ? Одоо гоё нэг загварын зургнууд авдаг штэ. Нэг тиймэрхүү байдлаар гэж энэ зургийг дарах юм. Яг одоо гараад байгаа. Шууд одоо гараад төвшөж байгаа гэсэн үг үү? Аа за яасан ч. За тэгээд Төвшөрч гинөө. Тэгье. Төвшөрч гинөө. Тэгье. Төвшөрсөн шүү. За манайхаа өнөөдрийн vlog инхүү өндөрлөх гэж байна. Тэгээд бид гурвын модель гэсэн хүүхдүүдэд маань ч гэсэн зураг нь таалагдсан гэж найдаж байна. Удахгүй гоё мэдээ. Аа, хотлаа хотлаа. За, part 2-оо удахгүй хийхэр ер нь төлөвлөж байгаа. Та хэд маань сургууль дээр гоё уцлаад бэлэн байж байгаарай. Бидэд хаанаас энэ тэндээс ч үсрээд дэвцээд гарч иж магадгүй шүү. За, Humanist vlog энэ хүрээд өндөрлж байна. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай. Баярлалаа.